Доктор дэд профессор Хатагтай Хүрэлцэг. Байгалийн судалгааны ажилтан ажил ангийн фондоос сая доллараар санхүүжүүлээ. Би өвдөж. Ийм ойроос газраа уу ямар. Оо, ашгүй. Дарга том хүүхдээ биш. Дарга би энийг ич. За одоо болсон болсон. Маш их хөдөлж яваарай мөнгө хийсэн дээ. Сацсан байсан ээ. Сэлэнгэ аймгийн аж ахуйн төлөөлөгчдийн хурлын дарга Хатагтай Азажаргал. Улсын Канадын ажил хэмжээсэн. За Монгол улсын гавьяат барилгачин Улам баярын номилол. 18 жил ажилласан байна. Зоо шаач. Монголын гахаа махны зах зээлийг бүр батж байгаа батчи. Пепа Тора компани захирал. Мань яг юу батчи? Манай миний Би кофе харан. Борогтой. Монгол улсын гавьяат дуугарагчин Монгол улсын зүвдэх инженер ноён Хөвшинжаргал. Монгол Солонгос улсын дипломат харилцаа гүйцэтгэх байгууллагын түүх 70 жилийн ой медалаараа Солонгос улсын мафийн захирал 박 박인수. Пак Инсу. Эрхэм үзэгчид ээ. Дараагийн шагналыг Монгол Улсын гавьяат тэрэгчин, Монгол Улсын Ав тээврийн холбооны тэргүүн ноён Мягмарсүрэнд гардуулъя. Шагналыг гардуулав хэмээн гардуулсан юм. Оо, шагналыг гардуулав хэмээн. Шаач. Нэгдүгээр орлогч. Ангийн даргын нэгдүгээр орлогч. Спикер гэж. Спикер. Спикер. Шижи Бая. Шижи Бая. Баяа. Наа чи Ши Цзиньпины туслах гэсэн шүү дээ. Үгүй баа. Чи хижака. Эрхэм мөндөд үзэгчид ээ, эрхэм мөндөд Арын байнгийн хамт олон. Ингээд Монгол Улсын гавьяат тамирчин цагдаагийн гавьяат ажилтан Эрдэнэ хотод цагдаагийн хурандаа нийслэлийн цагдаагийн ерөнхий газрын дарга ноён Баянхүү нарыг угтан авлаа. За, ёстой янз юм. Ёстой янз юм. Энэ хоёрын ч адилхан тосоо боллоо шээ. Сайн уу, найз минь? Чи мандэ нэг халаа шүү. За ийм. Хош хошуур заасан бэ. Баягүй. Мандаа нэг түр зээлжиж. Чи сайн За, сайн уу? Ямар сайн уу? Баярыг. Ямар гоё юм уу, дөрөв дурц. Харин тийм шууд огш. Бөмбөө чи хошуур. Одоо бөмбөө. Одоо энэ дөрөв дурц. За сайн уу. Гэхдээ би аягүй сонж бараг гэмтэй таалсан. Сайн уу? Энэ хэн вэ? Манай гурван За. Гүүшиг тавихгүй юм. Таньдгүй дээ. За. За, сайн. Баярын мэнд. За. Сайн уу? Баярын мэнд. За. Баярын мэнд. Амаад удаачтай гэж. Үү шим ямар сүрэн бэ шүү дээ. За, сонь сайн юутай вэ? Би таниагүй. Сонь сонь хүмүүс. Чи чи өндөр өндөр байсан. Би ингэхээр ингээд би бараг бүгд харин Ягааныгаа авчиж ирсэн. За, чирч ав. Ягааныгаа үлдээ. Чи нөгөө аваа яасан? Үлдээ. КОК-ийн санхүү албаны дарга. КОК-ийн санхүү албаны дарга хаттай Амар. Наач надаа ирээдүйн зөвлөлөө. Шагналыг хаттай Батчиг гардуулж байна. Тэр миний махбодын татвар. Надад хичгээд идэв ухаан гэхдээ миний лөө. Төмөр замын юу нэ тэр чинь? Хэдий шалаадаг. Загнадаг ана. Баяр баяр. Зулаа зулаагаа гэдгийг. Тий, зулаа зулаагаа гэдгийг. За сайн уу? Манай онцгой юм байхгүй. Одоо нэг ангиасаа ярьж байгаа нэгийг онцгойд оруулах юм лөө. Мөрөг цаг болсон. Би өөрөө Мөөг шиг гараад ир. Борон дээр. Манай юм уу? Манай Үнсэн юм. Сайн байцгаана уу? Хамгийн бяцхан зочин байна. Тэгээ аялал явахаар ирсэн. 3 сартай бяцхан байна. Би чи тэгвэл тэр тэмцээнээр жирэмсэн. Мөнхбатыг танилцуулж байна. Ангийн хамт олонтоо бөмбөө нэрээр алдартай. Хүний хоцрол ингэ сони юм аа. Хүний хочийг сони юм байна. Ер нь дагд юм байна. Хочоо дагд юм байна. Бөмбөө бөмбөө гэж удаан яг бөмбөө. Тэгээд гоё түүх яриад хардаа. Манай бөмбөө манай бөмбөө номдоос давхар байсан юм. Тэ? Надаас самхан байсан юм уу шаарч. Чи ямар өсөлт юм бэ? Би тэр доогуур байсан хүмүүстээ Үрдийг л одоо. Ахтай ингэ сунгацсан юм шиг үү тий. Нөгөө ингэж зүүгдээд байхаар нөгөө мөргөн болчихсон. Гар санаа. Хоёрхан хоноход санчихдаг хонгор багын андууд мэн 20 жил өнгөрсөн ч нэг нэгнээ гэсэн сэтгэл мэн. Насан туршдаа мартамгүй гэнэн цайлган үерхэл минь насаараа бисэн үгүйлэх нэг ангийнхан мэн. Уулзаад салахдаа санчихдаг оёхон багын андууд минь урсах цаг хугацаанд нэг нэгнээ гэсэн сэтгэл минь. Энэхэн насанд мартамгүй гэнэн цайлган үерхэл минь эргээд бисэн үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би. Ухааны доктор Тагтай Сумъягийн өндөр. Монгол улсын хоёр удаагийн шилдэг багш. Амар гоё Та чаар яах юм нас маш явах юм цааш зогсооч юм уу? Биологийн ухаан насаа Би яг 9 дугаар нэг авсан юм. Яг. Ямар ч Зэлбэр байна уу? Тэрийг батруулахаас өөр арга байхгүй. Аа, тийм байлгүй дээ. Яг тухтаад юу Тэгсэн маань ардаа өөрөө нөө биологийн багш болохоор биологийн насыг зогсооч. Тэгээ эрүүл мэндийн хичээлийг хичээлээрээ та. Энэ заац байна. Мартахгүй уянга хавраа мартахгүй аялгуутайхан насаа зүрхэнд шинсэн анхны хайраа хэзээ ч мартахгүй зүүдэлж хоносон цагаан шөнөө би мартахгүй. Уулзахгүй удвал санчихдаг онгон багын андууд мэ улирах цаг хугацаанд бие биенээ гэсэн сэтгэл мэ эргэж хэзээ ч ирэхгүй гэнэн цайлган үерхэл минь ирэхгүй бисээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрөөсөн уянгат жилүүдийн алтан дурсамж хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны. Нэгэн холбоо. Халуун сэтгэл зүрхэнд үргэлж байдаг болохоор. Байдаг болохоор. Хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Ангийнхан минь. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтанхан дурсамж. Хамтдаа өнгөрүүлэх энхэн насны нандин холбоо. Дууч нэгсэн анхны хараа нууж горсон цагаан шиг мартахгүй би андуурны ангийнхан минь. Өд хэлийн боомтын ерөнхийд нь хариуцж байгаа базж байгаа мянган. Онхыг таттай ангийн дарга Батцэг. Тэгээд зарлж байгаа ангийн даргын нэгдүгээр орлогч Шижирбаяр. За, дахин нэг хүнийг Энгэрийг минь. За, манай ангийн охин алдарт ээж Монгол улсын ээжүүдийн ямар олон бэлээ? Алдарт эхийн олон хоёрдугаар олонт бүх Монгол улсын ээжүүдийн холбооны тэргүүн хаттай Бямбадулан. Монгол улсын ээжүүдийн холбоо. Бүх Монгол улсын ээжүүдийн холбоо. Нэгдүгээр орлогчдоо баярлалаа. За. Сайн байцгаана уу, хүндэт зочдоо. Сайн байцгаана уу, эрхэм ачид багш, эх орныхоо гэрэлд ирээд уусан залуусаа. Яг энэ цаг мөчид Сэлэнгэ аймгийн Цагаан сумын ерөнхий боловсролын дунд сургуулийн ундрах гэрэл багштай 10-ын Б ангийн дурсамж уулзалт ёслол төгөлдөр эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэнд халуун баярыг минь хүргэе. Оюутны танаас орцорсон оюун зэгэр хамраад улсын эгшиг санагсан уянгаа хөглөж энх мэндийн ерөөл өргөе. Өнөөдрийн сайхан гайхалтай өдөр шол та бүхний хамгийн хэзээ ч мартагдахааргүйгээр баярлах ийм сайхан гайхалтай өдөр шөл шүү дээ. Бүгд хамтдаа сайхан баяраа хас жаргалтайгаар тэмдэглэе. Эцгээс заяасан ухаанаа бусдын төлөө илээж, эхээс сургасан биеэ бусдын төлөө илээж, цэл залуухнаараа самбар шогоодоо найзалсан цэцэг шиг адраа үстэй амьдралын. төлөө болсон ажил багшдаа баярлалаа. Халуун баяр хүргэе. Яг энэ цаг мөчид 10-ын ангийн дурсамж уулзвал эхлэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдрийн сайхан гайхалтай баярыг албан ёсоор нээж өгөх үүгээд 10-ын ангийн дарга хадагтай Бат-Цэцэг таныг ангийнхан халуун алга ташаан дотор хүндэтгэлийн дайснаа угтан авцгаая. За, мөр зэрэгцээ төгссөн ангийн найзуудаа ингээд эндээс харж байхад яг 20 жилийн өмнө очоод тэр ангидаа сууж байгаа юм шиг маш сайхан санагдаж байна. За, хүний амьдралыг утга учиртай, аз жаргалтай, сайхан болгохын тулд дурсамж бүтээж амьдрах ёстой гэж боддог. За, тэгээ хамтдаа сурагч ахуйн насныхаа гэгээхэн дурсамжтай, хөгжилтэй цагаа дурсахаар ирсэн. Бас шинэ дурсамж бүтээхээр ирсэн та нартаа баярлалаа. Ирж чадаагүй ч гэсэн урилга тараагаад бүгдэнтэй нь уулзаад холбогдоод явж байхад сэтгэл догдлон хүлээж байсан ирж чадаагүй найз нартаа бас баярлалаа. За, бид 20 жилийнхаа ойн арга хэмжээ угтаад хэд хэдэн арга хэмжээ зохион байгуулсан. За, үүнд сургуулийнхаа 40 жилийн арга хэмжээнд ангийн хэсэг нөхөд маань очиж оролцсон байна. Төгсөлтийнхэнтэйгээ нийлээд за 40 жилийн сагсан бөмбөгийн тэмцээнд оролцож охид хөвгүүдийн хоёр баг гарч охидын баг маань медальт байр эзэлсэн байна. За, мөн ангийн найз хүрэл цэцгийн маань санаачилгаар ангийнхныхаа нөхөрлөл залуу насыг гэрэл зургийн хальсанд үлдээж тэрийгээ бүгдэнд нь гоё хадгалуулсан байна. За, мөн бас хүрэл цэцгийн маань санаачилгаар за манай хүн бүх өөрийнхөө нөхцөл боломж цаг заваа зориулан ангийнхаа бүх хүүхдүүдэд бүтэн нэг жилийн хугацаанд төрсөн өдрийн баярын мэнд хүргэж дурсамжтай үеийг хуваалцсан байна. За, бодъё, аз жаргалыг хуваалцвал нарийвчилдаг, гуниг зовлон хуваалцвал нэмэгддэг гэдэг. Ангийн нөхдөө бүх цаг үедээ хамт байж чаддаг, багшийнхаа сургаснаар санаа зорилго нэгтэй байж чаддаг. Та бүхэндээ үргэлж талархаж явдаг шүү. За, ингээд та бүхэн минь зохион байгуулсан хэсэг нөхдийнхөө 2 өдрийн арга хэмжээ гоё өнгөрүүл жаргаж өнгөрөөгөөрэй. Ингээд өнөөдрийн хүндэтгэлийн арга хэмжээг нээснийг бэлэглэж хунгаа өргөё. За, Бат-Цэцэг даргатай баяр. Шашин дэлгэнд өнөөдөр бол ямар нэгэн эцэг эхийн хурал шашин мөргөлийн газар та бүхэн ирээгүй. За, одоогоос 20 жилийн өмнө бол бүгдээрээ ангид одоо жинхэнэ эх орныхоо гэрэлд ирээд болсон бяцхан багачууд байсан бол одоо Монгол орныхоо өнцөг булан бүрт аж төрж амьдарч эх орныхоо төлөө хоёр бүс элэглэл зүтгэж байгаа ийм сайхан залуучууд болсон. За, мэдээж энэ сайхан залуучуудын амжилттай гэрэлтэж явж байгаагийн нэг шалтгаан бол мэдээж одоо ангийн багш амьдралын жолоо болсон одоо Ундрах гэрэл багшийн маань одоо яаж өчгөө ааж авъя. За, тэгээд та бүхэндээ сайн сайхныг хүсье. Тэгээд эхний хунгаа авангаа бүгдээрээ надтай хамт хурд хамтлагийн нэг ангийнхан дуу бүгдээрээ хамтдаа дуулаад одоо эхний хунгаа барьцгаая гэж бодож байна. Хамтдаа дуулъя. Хаврын бүлэг бороо Надад носон хайрын анхны зурвас бихэн урсаж бүдгэрсэн ширээний ард сэсэн үг бүхэн түүхвэж чиний тухай бодлоо хайрын дуу болж ишгэлээ. Дуулъя. Урьдуулсан хавар сургуулийн хадыг хааш уян болсон тугаан ангиараа сусан бидний түшин наадмын мартасаж нэг ангийн хүүхдүүд тоотой хаврыг үдлээ. Дахиад явна. Он цагийг хамт туулсан ангийн охидууд гоё шуурха. Он цаг хамт тэлсэн ангийн хөвгүүд нар өгтөшгүйсэн үеийн найзууд минь насан туршдаа. Гайхалтай баяртай мэдээж одоо дуу хөнгөн төсөөлөх аргагүй, мэдээж өнөөдрийн эхний энэ сайхан тайзан дээр баярын жаврыг үргэж мэдээж одоо манай 10 Б ангиас тодорсон одоо дууч байдаг. Тэр анги болгонд нэг дууч, шүлэгч, бүжигчин тийм ээ, математикч байдаг. За тэгээд 10 Б ангийн төгсөгч Дамирлаагийн тайзнаа хүрч байна. Яа, яаж ч бас аймар дээдээ юм аа тийм. Тийм биш. Аян бичүүлсэн чинь нөгөө чинь аян дээрээ бэлтгэр жоохон дүлий явчихжээ. Аянаас зүрх тавихгүй. Гэхдээ одоо аяа тавьчихгүй байна. Энэ аа Ая таг хөгийг тааруулаад сайхан аваад та чи. Үүнээс аягүй зүгээр яг цэвэр аян дээр явчих. Аятай гэр зүрх тавихгүй. За сууц. Баяр энийг явж чинь. Дөрвөн мөр өссөн гэдэг шүү. Яг. Одоо доош 50. Одоо дээшгээ. Бараг бараг. Бараг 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 бараг. Тулгуутай мөр хэцүү байт юм байна. Бараг тагч. Энэ нэг аян гэр бол Бацан байгаа гэр бол. Би тэр агаан зүг зориулаад аян. Одоо бараг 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 бараг. За одоо бараг. Энэ та бүхэндээ баярлалаа. Нэг урд нэг тавьж за ингэж яг нэг үрлүүс гэдэг мэдж байгаа. Яг тэр мэдрэмж орж ирсэн. За одоо яваа гэх. Үнэхээр бас гоё наа миний найз. Яаж ч миний удаан пэн миний. За баярлалаа та бүхэн. За, Намдалахтаа баярлалаа. Бас тэр нөө пэнүүд нь бас аягүй юм аваацтай юм а тий. Хаана өргөж одоо тэдний байрнаар бараг удирдаачтай болоод байгаа юм шиг. Өөрөө манай бас аянаас яг гоё дуулгаа өөрөө шидээд байгаа ухаантай юм байна шүү дээ тий. Аягүй аятайхан юм шүү дээ. Намдалахтаа баярлалаа. За тэгээд өнөөдрийн энэ сайхан гайхалтай өдөр энэ хүндэтгэлийн тайзнаа Монгол Улсын ардын боловсролын тэргүүний ажилтан. Төрийн дэд Алтан Батсун, Монгол улсын шилдэг багш, 10-ын дайн удирдсан эрхэм багш Ундрах багшийнхаа хүндэтгэлийн дайснаа урьж байна. Бүгдээ хамтдаа өнөөдөр багшийнхаа баярын сэтгэлийг хуваалцъя. Хайртай хамгийн эрхэм шавь нартаа 20 жилийн маань баярын мэнд хүргье. Өнөөдөр бол үнэхээр онцгой өдөр байна. Бидний амьдралын хамгийн баяр жаргалтай, дурсамжтай, одоо ёстой нээрэн хэзээ хүүхэд биднийг залуугаараа байлгаж чадах, эрүүлээрээ байлгаж чадах ийм нэгэн гоё өдөр байх болно гэдэгт багш нь итгэлтэй байна. За, ингээд түрүү яг ингээд ороод нэг ангийн нэг санаа зорилго нэгтэй. Йоо, сэтгэл ингээд ёг гэж явчихж шээ. За, бидний уриа. Та бүхэн энийг хэлдэг. Багш надад хэлдэг. Бидний уриа гэнгүүт та бүхэн юу гэж хэлдэг байлаа? Бидний уриа нэг хоёр гурав. Бидний уриа. Нэг санаа зорилго. Тэгээд та бүхэн маань санаа зорилго нэгтэй байж чаддаг. Багш нь үргэлж бахархаж баярлаж явдаг. За, та нараараа бол бахархахгүй байхын аргагүй. Үнэхээр гайхалтай шавь нар хамгийн байж чаддаг, хамгийн шилдэг байж чаддаг, хамгийн онцгой байж чаддаг. Ярих юм байхгүй танартайгаа. За, бид нарт бол ярих дурсамж бол их байгаа. Урлагийн үзлэгээр яаж хийж байгаа дандаа нэгдүгээр байранд орчихдог. Тэгээд улаан сарны хамтлаг, тийм ээ, бидний төгсөлтийн энэ урлагийн тайлан тоглолт гэж ерөөсөө аливаа зүйлүүдээр онцгой байж чадсан. Тэр ч байтугай сургууль төгссөний дараа 2004 оны Арвин хүртэл урсагдчихсан. Яагаад гэвэл сургууль төгсөгчдийн онц төгссөн хүүхдүүдийн нэрэн дээр ингээ он оноор нь жагсаахад 2004 оны Арвин тэр он жилүүдээс бичигдсэн хамгийн олон хүүхдүүдээр 19 хүүхэд онц төгссөн. Ингээд онцгой байж маш ажил, маш олон зүйлүүд байна. Сая ингээд номин дараагийнхаа өргөл нуур бол үнэхээр номин дараа маань өргөл нуураараа дээд ангийнхан доод ангийнхандаа алдаршиж чадсан. Одоо ч номин дарааг өргөл нуураараа төсөөлдөг, тийм ээ? Яригддаг маш олон одоо үеийнх нь бол крашууд бол ихтэй байгаа шүү. За, ингээ багш нь яриад байвал олон маш олон зүйлүүд байгаа, сэтгэл хөдлөө, догдлоо мэдэхгүй энэ амнаас юу гарч байгаагаа бас хяналтгүй болсон байна өөрөө. Тэгээ багшийн уучлаарай очихоор тэгээ маш олон сайхан дурсамжуудыг илүү их ярих байхаа гэж бодож байна. Ингээд та нартай хайртай шүү. Ингээд бид үргэлж хамтдаа байх болно. Бид үргэлж нэг ангийн бид санаа зорилго нэгтэй байх болно. Та нараараа бахархаж баярлалаа. Хайртай шүү. Өгч ба өгч гахаа дөө. Арай залуу байсан юм шүү. Ноо намцаг болж. Çok. Яг араагүй. Жижиг уух. Яа. Сараа ёо. Сараа ёо. Яа, манай. Бид нар барьж. 저기 харсан уу? Ямар гоё юм бэ ёо. Ярих юм алга. Маш их тодорхой байлаа. Үнэхээр гоё дурсамжуудыг сэргээж чадлаа. Сая эндээс харахад бол бид маш их олон дурсамжтай, маш олон ярих юм ихтэй, хөгжилдөх юм ихтэй гэдг нь бол одоо тодорхой. Үнэхээр шилдгийн шилдэг анги байсан гэдг нь бол одоо түмэн батлаад байгаа, батлагдаад байгаа, тийм ээ. Одоо онгирч хэлэхэд бол та нар бол үнэхээр шилдгийн шилдэг шүү. Сая бол энэ бид нар сая шилдгийн шилдгүүдийг дутуу хэлсэн байна. Яагаад гэвэл багш нар сэтгэл их өндөр байгаа учраас их олон зүйлийг бол мартсан байгаа. Нөгөө номиндаа энэ гац юм дууссан болохоор номиндаа санаад байгаа юм. Тэгсэн чинь сая тэнд бол ингээд нөгөө хамгийн шилдэг одоо мандуухай бүжгийн бүжигчин байна. Тийм ээ. За нөгөө Ариунзаягийн нөгөө гайхалтай нөгөө бичиг байна. Одоо хамаг бичиг баримтыг хөдөлдөг, журналыг засдаг, дүн засдаг багш нар маш олон дүн гуйж ийм олон онц олгосон. Тэгээд ингээд яривал бид нарт маш олон дурсгал дурсамжууд их байна. Ингээд найз нарынхаа одоо ангийн дарга болон бусад зохион байгуулагчдынхаа ингээд зохион байгуулсан үйл ажиллагаа болон одоо ингээд урилгыг хүлээж аваад бүгдээрээ ажил амьдралаа зохицуулаад ирсэн та нартаа одоо та нараараа багш нь бахархаж байна. За магадгүй энэ шалгаалсан сэтгэл зовсон бол бас сэтгэл зүрхний уяатай байгаа бас найзууд байгаа хаа гэж багш нь бодож байна, тийм ээ. За тэгээд сая бол бид нар бас үзэж байхад бол за бас бага. Багшийнхаа бидний бол одоо ерөөсөө сургууль тэсэж ороод сургууль өнөөдөр ингээд бас эрдмийн алдар бүгд ингэж өгсөн багшдаа бас хүндэтгэл үзүүлье. За, бидний хайр хамт бидний найз, тийм ээ? Маань бас найздаа хүндэтгэл үзүүлцгээе нэг минут. За. За, бүгдээ хамтдаа хүний амьдралын хором мөчөнд бол жаргал зовлон баяр хөөрийг хослож ирдэг. Өнөөдөр бол та бүхний баярын өдөр. Мэдээж хүний амьдралын жамаар бид бүхний дундаас хамгийн хайртай дотны хүмүүс маань тэнгэр болдог. Энэ бол хорвоогийн жам. За, тэгээд энэ ангид суралцаж байсан, сургаж байсан та бүхний төлөө хоёр бүсгэлээр зүтгэж байсан эрхэм багшдаа, тэнгэр болсон багшдаа бүгдээр хүндэтгэл үзүүлж, нэг минут найздаа бас хүндэтгэл үзүүлцгээе бүгдээрээ. За, тэгээд 11 ангийнхаа залуучууддаа баярлалаа. Мэдээж хорвоогийн мөнх бусыг үзүүлсэн тэнгэр болсон эрхэм хүмүүс маань яг өнөөдрийн сайхан гайхалтай аз жаргалтай хором мөч бүхнийг дээрээс хараад та бүхэнтэйгээ хамт баярлаад байж байгаа гэдэгт би бүр 1000% итгэлтэй байна. Тэгээд өнөөдөр бол баярын өдөр, мэдээж хүний амьдрал эргэж устдаг хорвоогийн жам байдаг. Та бүхэн маань хэдий чинээ сайхан сэтгэл хангалуун жаргалтай баярлан төдий чинээ тэдний хүмүүсийн маань бас сүнсэн сайхан амрах байх гэж би бодож байна. Тэгээд та бүхэндээ дахин дахин баярыг хүргэе. Өнөөдрийн сайхан дурсамжийг хуваалцсан эрхэм багш Ундрах гэрэл багшдаа баярлалаа. Өнөөдрийн таны бүтээсэн энэ олон гайхалтай залуучууд эх орныхоо төлөө хоёр бүс сэтгэлээр зүтгэж өнөөдрийн эх орондоо хэрэгтэй хүмүүс болж ингэж хүмүүжиж хөгжсөн байна. Маш сайхан байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа яг энэ цаг мөчид Цэдэн аймгийн сайхан сумын ерөнхий боловсролын Ундрах гэрэл багштай 10-ын Б ангийн дурсамж гэрэл зургийг сайхан хуваалцлаа. Баярлалаа. Ингээд хөгжлүүдэд бүгдээрээ хөдөлмөртөө оръё манайхаа. Энэ бол миний хэлээд байгаа үг. Би энэ үгийг хэлэх аягүй дуртай манайхаа. Хүний амьдралын хором мөч бүхэн юугаар ч уншгүй үнэ цэнтэй гэж. Өнөөдөр жаргалтай, баяртай, гоётой бүх юм боловсон маш сайхан баяр болж байна гэж би ойлгож байна. Маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бүгдээрээ сайхан баяргаа хоёр хоногээр баярлж ирж байна. Эхний 3 хоногээр бүгдээрээ сайхан бие биенийгээ хүндэтгэхээр босоо Охин охин гаражлах захиа махиа өгөх тэр карьер шууд зогссон шүү дээ. Аргагүй баяраа. Өгсөн хүмүүс тоогоогүй юм шиг. Тэгээ ерөөсөө захиа махиа байхгүй. Тэгээ зогссон. Тэгээд юу чи бас нөр ангийн хөгтөө тэгээд багшаасаа нэг гоё асуух асуулт байна. Одоо нөө ширээндээ сууж болохоор багш маань гоё тайвширсан байгаа. Сайн нөө микрофон бариад тайзан гаргасан чи өөр нэлээд сандарлаа явсан. Би багшийгаа ингэж аймар сандарч явахыг, ингэж аймар догдолж явахыг ерөөсөө харж байгаагүй. Аймар уурлаж явахыг нэг удаа харсан, аймар баярлж явахыг нэг удаа харсан. Тэгээ багшаасаа асуулт байна. Та шууд ингэж хариулаад яваарай багшаа. Нөө бидэнд хамгийн аймар гомдож байсан үеийнхээ талаар та нэг сэтгэлээ хуваалцаж байна. Бид нар одоо яг жишээ нь юу дээр гомдоож ирсэн бэ таныг би та нарт заавал нөө гомдож байсан байх шаардлагагүй шүү дээ. Гомдоогүй багш нар ч гэдэг юм дээ. Үнэхээр сэтгэл бол үнэхээр бүр дээд зэрэгтэй бай. Үнэхээр сэтгэл догдлол бол ерөөсөө энэ дотор бол зүгээр нэлээ өндөр зэрэгтэй байгаа. Одоо ерөөсөө та нар хараа ингээд баярлаад байна. Толгой толгой хоёр болоо та эднийг хараад байсан. Үгүй одоо бодсон чи юу гомдоох вэ? Ерөөсөө санахгүй шүү дээ. Толгой дотор санахгүй. Ёстой санахгүй. Ёстой санахгүй. Тэгээд нөгөө гурилын үзлийг одоо ингэж бодоод байхад бид нар нөгөө тайзан тоглолт хийж шүү дээ. Аа. Тэгсэн чи яасан бэ гэсэн чинь энэ шаармаар үлээх бэлтгэл ажил хийдэг байгаа үстэй. Нөгөө хамтлагт ороогүй жоохон үүрэг ховрхон гүйцэтгэсэн нөхдүүд шаармаар үлээхдээ нэр нь баригдсан байсан. Байхгүй шаармаар үлээ. Би чинь болохоор тэд нар болохоор 6 цагаас ч гэдэг орой хүлээдэг гэдэг. Би болохоор аль өглөө эрт үлээдэг ч гэдэг. Сандраа адгаа. Сандраа адгаа нөгөө юм түрүүлж адгадаг болохоор тэгээ шараа үлээсэнгүй үлээ бүгдээр хөшиг. Би аймар уурлаа. Өөрсдөө очиж асааж байгаа шүү дээ тийм. Тэгсэн чинь нөгөө явахгүй. Очихгүй. Яг ганц хоёр нэг тэгсэн гэсэн галуу гэрээ барах бол уурлаад танаа. Яаж яг тэр ингээд бачимдаж санаж байна. Тэгээд яг мэдээж би нэг гар утас байхгүй шүү дээ. Тэгээд гар утас байсан юм уу бараг байгаагүй. Тэгээд гэр гэрээр ороод дуудаад ямар ч байсан тэгээд хорлын үсгийн өмнө бол ямар ч байсан гоё нүртэй болсон. Тэгээд ямар ч байсан гоё болсон. Нөгөө хэдээр үүрэг гүйцэтгүүлж чадсан. Нөгөө Улаан самбарынх бол завгүй шүү дээ. Нэг бүжиг биш, аягүй олон бүжиг бүжиглэсэн. Олон хувцас сорьсон. Тийм учраас ямар зав байхгүй. Нөгөө хэдээр бүжгээд авчирчээд нөгөө бас бүжинд ороогүй нөхдүүдийг шар үлээ гэж гээд. Шар үлээ нэг инээдтэй сонсогдлоо. Шар үлээхгүй. Жох өөр. Тэр одоогийн шар шиг ингэж баг баг үлээхгүй шар үлээ. Тэр одоо шар үлээ гэж. Чи тэгээ тайзны ард ингээ дүүрэн шар. Дүүрэн шар мар тэгээд тэр гэрэл хэдрий чинь бас арвин бай гэж ингэ нөгөө чи хоёр 50 гэх их ажил хийсэн. Тэгэхээр одоо бодсон чинь энэ улаан самбараас илүү нөгөө нөхдүүд хамгийн гоё ажил хамгийн хүнд ажил хийж байсан юм шүү. За ингээд дурсамжууд их байх болно. Бидний дурсамжтай өдөр бол дөнгөж л эхэлж байгааг маш дахин дахин хэлж байгаа. Тэгээ энэ бичлэгээр маш олон дурсамжууд гарч ирэх байхаа гэж итгэж байна. За багшдаа баярлалаа. Цаашдын ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөгөөд. За дараагийн зочин манай энэ нөгөө гэрэл холбоо бас архив шүү дээ. Манай энэ архив шүү дээ гэж. Жилээс бас архив шүү дээ. Тэгээ гэрлээс асуух асуулт байна. Тэгээд нөгөө сонин дээр үжиж хүмүүсээс бүгдийг тэмдэглэж чи хөтөлсөн юм байна лээ. Хамгийн сэтгэл тодхон үлдсэн сэтгэлээр хуваалцаач. Сонин дээр нөгөө үгсэн нөгөө завсарлагаан болох наа нөгөө муугаар завсарлагаан болсон их завсарлагаан муу нүүр гээд баяраа ашигч гэдэг. Тэгээд завсарлагааны нэг хэвчдэг хүн байсан байна. Тэгээд хамгийн гоё дурсамжаас хуваалцаач гэдэг юм байна. За тэр сонин бичлэгээр бол хишгэ дээр томилогдсон. За гэлээ хоёр тийм шүү дээ. Бид хоёр яг үнэндээ 2 сар өөдөөсөө харж суугаад бараг хийгээгүй цаг нь болгосон. Тэгээд тэр завсарлагаанаар ингээд тэр бонхоо шүтгч чинь бараг 2 сар өдөрт 1 2 бүгдээрээ бодож хийж байсан. Тэгээ бас чинь яг хөгшин байдлаар ч гэсэн энийг бас гомдоочгүй байсан ингээд тэгээ өчигдөр бас хоёр хүүхдийнхээ гүйцээж төгөж бичлээ. Бичлээгүй. За би асуух болох юм. Тэгээд тэр сонигийн ажил ингээ харахад хоёрхан юм шиг мөртлөөсөө ишгээр анх За, би асуух. хариуцж аваад баяр багш та ингэ хийгээд За тэгье. Би анх удаа хариуцж аваад аягүй тийм хүнд ажил байсан ямар ч байсан гарсан. Тэгж бид Тэгээд сонинтой холбоотой дурсамж Яг ингээ болж байгаа санахаараа хүчтэй За баярлалаа. За манай нөгөө алдар тас тас. За тас тас одоо юу гэж санах юм бол. Тэгэхээр тас тас юм сонин асуулт асуумаар. Шар үлээ. Тас чинь манай 6 6 орж ирсэн тийм ээ. 6 орж ирэнгүүтээ хамгийн түрүүнд яг нөгөө харж байсан ангийнхан байдлыг энэ хөөрхий юм уу даа гэж харж байсан ангийнхан байдлыг нэрийг шууд хэлээд ямар учраас тэрийг харж байсныг хэлж. Оо, энэ Тэр ерөөсөө тийм энэ ч хөөрхий юм уу, тэр ч хөөрхий юм уу ерөөсөө. Тэр үед аваад харагддаг тийм. Аа, тэр нэрээр байдаг. Аа. Манай За, найз баярлалаа. За, энэ дараагийн бэлгүүн ширээ рүү шилжье. Бүх Монгол улсын Мобикомын сүлжээг 21 аймагт холбосон. А одоогийн хаан банкны сүлжээг бүгдэнд нь хаан банк ч болно карт өгнө. Тэгээ хаан банкны юу гэж. Аа, за. За, тэгээ найз асуух асуулт байна. Нөгөө манай хишгэ чинь шүлгийг аймар гоё бичдэг байсан. Тэгээ яг ингээд дурлаад ч юм уу яг тэр хүн татагдаад бичиж байсан дөрөв мөртөөсөө хэлээч. Эрэгтэй хүн дурлаж захиа бичиж байгаагүй юм байна. Нөгөө анх яг микрофон явахад нөгөө хөгжилтэй дурсамж гэж явсан болохоор би нэг дурсамж ярьчих. Гэхдээ энэ нөгөө 10 жил биш. 10 жил жоохон нөгөө бидний 3 дугаар курс юм уу 4 дугаар курс байсан юм байна. Тэгсэн чинь ингэсэн. Би нөгөө амарцан тэг тэнд ямар нэг юм болоод ингээд манайд ингээд бөөхөн болоод би гэртээ байсан. Тэгсэн чинь хаалга ингээд нүдэж байна. Тогшоод тэгсэн чинь хэн зогсож байсан гэж. Бид нар чинь нэлээд оюутан болчихсон гэсэн чинь Эрдэнэ зогсож байсан. Тэгээ бүр нэлээд ингээд төгсөөд бараг нэлээд удацсан байсан юм уу, оюутан байсан юм уу. Тэгээ би бүр гайхаад Эрдэнэ дотор намайг эрт яаж мэдсэн юм бол одоо ингээд юу ярина ингээ бөө олон юм бодоод ингээд хаалгаа онгойлгож бүр шууд гараад ингээд зогслоо. Тэгсэн чинь Эрдэнэ дотор аа сайн уу мань уу бид хоёр ойр зур юм ярьж байсан чинь Арын дугаар аваад ирж Аа чи ирсэн байгаа мó тийм ингээд тэгсэн чинь аа за гэж тэгж байсан. Би харин орчихсон юм би түмэн замд орсон мастертай уулзсан. Би бол дотроо надтай уулзах чинь. Би бараг хаалга гяс хааж ингээд одоо юу ярина барина гэдэг аймар олон юм бодсон чинь би мастертай цуг очиж байгаа одоо мастертай уулзмаар байна. Мастер нэг Аа мастер наа байсан. Би тэрийг мэдээгүй нөө аа анх хамт очиж байгаа юм. Гоё байсан тий. Тэгээд би болохоор ингээд надтай уулзах чинь надад юу ярина даа гэсэн чинь нэг тийм хөгжилтэй юм болж байсан. Тэгээ би дээр төрсөн өдрөөрөө ангийнхантай уулзаад ярьсан чинь нэг ёстой солио юу байна гэх бүр савж унаад тэгээд энийг нэг хүмүүсээ анги бүгдэнд нь мэдгэжээ. Би л том асуудал. Тийм шүү дээ. Тийм тэрийг дараа одоо өдөр байгаа. За баярлалаа. За энэ бол бүх Монгол улсын хөгжмийн урлагийг базаж байгаа. Ятарчин Йоочин тэгээд гар хуруу нь бол сүмбэн хуруугаараа гайхуулан сараагаа гоё дурсамжаасаа хуваалцаач ээ гэж урьж байна. За ингээд ангийнхандаа өнөөдрийн бид хэдийн болсон Огт биологийн Би бас яг ингээд нэг гоё дурсамжаа санах гэхээр бас санадаггүй юм аа. Яагаад гэхээр би аягүй нэг гэр амьтан хүүхэд байсан юм билээ. Ерөнхийдөө нөгөө айлын том хүүхэд байсан учраас би гэртээ харж нэг хэдэн дүүнийхээ одоо нөгөө өдрийн цайг бэлтгэх ёстой тий. Тэгээд ээж аавын эрхийг ажил зүйлийг хийх ёстой гэдэг ч юм уу. Ерөнхийдөө нөгөө гэр сургууль гэсэн юм жимээр аягүй явдаг байсан юм билээ. Тэгээд тэр утгаараа бас ангийнхнаасаа нэг жоохон хөндийхэн бас одоо байсан байж магадгүй гэж одоо боддог. А гэхдээ одоо өнөөдрийн өнцгөөс ингээ харах юм бол тэр үедээ аягүй гоё дурсамж бүтээгээд ангийнхантайгаа бас их дотн байхгүй яав даа гэж бас боддог. Гэхдээ энэний бас нэг шалтгаан юу гэхээр бас би ангийнхнаасаа яг нэгээс нэг юм уу хоёр насаар ихч байсан. Тэгээд дүүтэйгээ нэг ангид байсан гэдэг утгаараа бас та хэдээсээ бас нэг жоохон тусгаарлагддаг байсан байж магадгүй юм санагддаг. А тэгээд хамгийн гоё тод үлдсэн жишээ гэх юм бол юу байдаг? Бид хэдийн нөгөө нэг бид цэлэнгийн үрсад тэрэнд яваал тий. Тэгээд нөгөө жинхэнэ улаан сарнай амтлаг тэгээд намтлаа дуулаад би хөгжимлөөл тэгээд ерөнхийдөө ингээд тухайн үед сургуулийнхаа ингээд нэрийг гаргаал бас аягүй амжилттай оролцож ирсэн. Тэр түүх тэр дурсамж миний сэтгэлд аягүй дотн байдаг. Тэгсэн чинь тэр үед аягүй нэг инээдтэй болсон юм. Нөгөө би нэг хөгжмөө тоглоод зэрэг рүү суудсан байж байсан чинь нэг цэргийн хувцастай нэг хэдэн залуучууд банди нар ингээд ирсэн миний ард сууж буугаад тэгснээ нөгөө манай ангийн охидууд асууж масуугаад тэгээд тэгж байсан нөгөө нэг намайг бас танилцсан энэ тэр гэдэг ингээд тэгээд танилцдаг байхгүй. Тэгсэн чинь танилцаад яасан чинь маргааш нь нөгөө нэг шилдгээ шилдэг нь нөгөө нэг тоглох хэвээр өдөр байсан. Тэгээд шилдгээ шилдгүүд нь нөгөө нэг тоглолтоо хийгээд дууссан. Хийгээд би нөгөө нэг тайзнаас ингээд буугаад ирсэн чинь бүр нэг хүн намайг бүр аймар дэмжиж алга тарч машин. Би бүр тийм бүр боо шок заяа бүр ичээ. Тэгсэн чинь тэр нь нэг тухайн нэг цэргийн ангийн сэлэнгийн цэргийн ангийн нөгөө юм цэргийн ангид нөгөө нэг хөгжимчин хийдэг тийм тухайн үед нэг хөгжимчдийн чинь бүр багаас нь бэлддэг байсан юм билээ шүү дээ. Тэгээ хөгжимчин хийдэг тийм залуу яг хоо би бас нэг хөгжим тоглодог болохоор тухайн үед сонирхсан юм уу яасан юм. За тэгээд ингээд намайг аймар дэмжиж ингээд тайзнаас буулгалаа би бүр тухайн үед ичээд тэгээд манай ингэж өө сараа бараа гэх юм тийм ээ. Тэгээд дараа нь орой болоо би тэгж нөгөө буцаад хөтөл рүүгээ явах болсон чинь юу яа юм. Багзаал дээр бид хэд нөгөө хөгжим хөгжүүлж чирэл хамгийн баж чирэл очсон. Тэгсэн чинь одоо та хэдийг санаж гэнэ үгүй юу мэдэхгүй. Тэгсэн чинь нөгөө. цэргийн уссан залуу ингээ ирсэн. Тэгээ намайг хүлээж байдаг байхгүй. Тэгсэн чинь манай ангийнхан намайг нөгөө ил гаргасан чинь би нөгөө хичээл ангийнхныхаа ингээ дундуур ингээ ороод зогссон. Тэгээ байж байсан чинь нөгөө Сарантуяатай уулзъя. Тэгээ гардаг байхгүй. Тэгсэн чинь нэг тор юм өглөө надаа. Тэгээ би хичээл нөгөө тор юм оруулаад нөгөө вагонд оруулж тавьчаад тэгээд нөгөө тэгээ баяртай баяр. Тэгээ тухайн үедээ зүгээр нэг танилцаад өнгөрсөн чинь тэгээ баяртай гэж баярснаа илэрхийлээд яваад орсон чинь тэр торонд юу юу байсан гэж та нар бодож. Би та нартай хуваалцсан шүү. Одоо та санаж байна уу? Юу байлаа? Хэлээч. Тэр дотор уу? Диско. Байгаль бичээ, ундаа, хуушур, хуушурны хажуугаар салфетка. Тэгэл ингээд нөгөө нэг тийм янз янзын аягүй идэх юм байсан. Тэгээ би ингээд тухайн үед бодоод намайг тэгж аймар өлссөн гэж бодсон юм баг. Яагаад ингэ хуушур идсэн бол гэж бодож байсан. Тэр үед л юм байсан тийм. Хамгийн гоё юм байсан баг тий. Харин тийм. Угаасаа Тэгээ би тэр дуртай юм бариад бүр гөөн ичээд тэгээд вагон суугаа явж ижлээ. Тэр л аягүй тийм дотор нэг тооцоо гэдэг юм байна. Тэгээ би энэ дээрээс одоо дурсамж ярина гэхээр нэг л зүйл санаанд орж байна. Зөндөө олон дурсамжууд байгаа. Бүх зүйлтэй нь хамт байсан. Гэхдээ бид нар яг нөгөө ширд ногоон хураалтанд явж байгаад ширээс нөгөө нэг дөрвөн найз шөнө алхаад харж ирснийг би ерөөсөө мартдаггүй. Тэгээ одоо 10 гаруй километр газар харанхуй шөнө нэг нь буугаад үлдэхэд бусд нь ингээд дагаж буугаад бид нар хамтдаа ингээд алхаад гэртээ харьж ирсэн шөнө. Тэрийг ерөөсөө мартдаггүй маа. За баярлалаа. Үлдсэнийг ор юмас. Ямар олуулаа байх юм. Аймар олуулаа сууч тий. За та бүхэнд юуны өмнө 20 20 жилийн баярын мэнд хүргэе. 20 жилийн өмнө баярын мэнд хүргэе. Тасралтгүй 20 секунд алгаад ашиг. Алив. Хей! Хоп! Вау, гоё шүү. За тэгээд та бүхэнд энэ өдрийг сайхан дурсамжтай хамт олноороо илүү сайхан өнгөрүүлээсэй гэж хүсэж байна. Тэгээд та бүхнээс бас шууд асууя гэж бодож байна. Хэдүүлээ жоохон намуухан явах уу, шууд доргиод бүжиглэх үү? Юу гэж бодож байна? Бүжиглэмээр байна уу, жоохон намуухан октоудаа бүжгэнд урьж муриад. За тэгье, юу яа? Эхнээс нэг жоохон дунд хэмнэл дээр явъя зэ. Тэгээд манай залуучууд угаасаа хүссэн чамдаа дуугаа заавал дуулж өгөөрэй гэж хүссэн байгаа. Тэгээд чамдаа гэсэн дуугаа та бүхэнд зориулъя. Манай эрчүүд маань бүсгүйчүүдтэй гоё бүжгэнд уриад хамтдаа дуулж бүжиглэе. За бүжгэнд албай. Гэрлэн мэрлээ гоё багасгахгүй манайхаа. Hey! За манайхан бүгдээрээ босъё. За 10 жилдээ крашдаг байсан охиноо өрнө шүү. За. Зөвхөн чамайг зүрхэн зогсох болоогүй би минь ганцаардчихсан. Одоо чамаас надад юу хүссэнийг чи мэдэх үү. Ганцаар зогсох зүрхээ цагийн зүйтэй хамтдаггүй. Яваач зүрхээ чангалаа нааш чадахгүй нэ. Гуйж байсан хайр минь хайр жаргал Чи минь ёрчсан хайр дурсамж болон чиний зүрхдээ бүр Зөвхөн чамайг хайрын зүрхэн зогсох болоогүй би мэднэ. Ганцаардсан би жаргалтай байсан чи минь явчихсан. Миний хайр дурсамж болон чиний зүрхтэй бүр цохилдоо. Чанаа. Яа. Жинхэнэ саагч байна тий. Яа, Гоё. гоё байна. За маш гоё байна. Үнэхээр доргио байна. А тэгээд энэ бол бидний сайхан дурсамжийн, тийм ээ. Тийм сайхан уулзалт болов гэж бодож байна. 20 жилийн өмнөх тэр сайхан өдрүүдийг бүгдээрээ өнөөдөр хамтдаа сайхан дурсах. Тэгээд та бүхний бас дурсамж чинь, тийм ээ. А сайхан хачир болгож нэг гоё уран бүтээлийг зориулъя гэж бодож байна. Манай оюутны одоо бүгднийх нь гоё сонсох дуртай дууны нэг. Тэгээд өшөө сайхан доргиё. Энэ дуун дээр манайхан бас аймар доргиж байна. Би онцлон нэг хоёр хүнийг харлаа. Манай тэнд байгаа залуу их одоо их бүжигчин юм байна хамт олноосоо. Манай энэ одоо хар дайстай бүсгүй бас аймар бүжигчин юм байна. Тэгээ манай энэ хоёрыг яг гол өөрий те. Тэгээд манай энэ одоо юу ярьж байна? Шууд баат явуулж байгаа юм. Эрэгтэй эмэгтэй баат. За энэ ингээд Сүс амтны нэг маш гоё уран бүтээлийг хамтдаа хүргэе. Чи хоор. За би хамтдаа баярлалаа. За хамтдаа бүжиглэе. 10 жилийн хэрэг бүжиглэж байсан ирчин байна. А тэгвэл үзэл биш. За эхлээд манай хоёрын баатыг үзье. гоё энэ бүлэнд бол сонсгоо байна. Хамтаа дуулъя. За, энэ дуу болохоор зөвхөн гоё бүсгүйчүүдэд зориулъя, тийм ээ. Яасан ч үзэсгэлэнтэй хөөрхөн бүсгүйчүүдтэй ангийн. Тэгээ эрчүүдийн өмнөөс дараагийн нэг гоё дуу хамтдаа дуулъя. За, Guys 666 хамтлагийн дуулсан манайхан бид хөөрхөн охин гэсэн дуу хамтдаа дуулъя. Тэр гоё шүү. Одоо хүрээгээр явцлаа.